За бид Монголын үйл төрчтэй хэвлэлийн холбооны дэдвэрийн хэлэгч Эрдэнэ Наттай холбогдож байна. За тэгэхээр өнгөрсөн хугацаанд цар тахлын улмаас за олон иргэд ажлын байр олсон байгаа. За энэ үед төр засгаас ямар арга хэмжээ авч хэрэгжүүлжсэн байдлаар за Монголын үйл төрчтэй хэвлэлийн холбооны дэдвэрийн хэлэгч Эрдэнэ Наттай холбогдож байгаа маа. Тэгэхээр сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэндийг. За тэгэхээр өнгөрсөн хугацаанд за хичнээн хүн ажлын байр олсон байгаа вэ? За үүн дээр төр засгаас ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ? За ажлын байрны хувьд бол энэ 20 оны ингээд жилийн эцсийн ажилгүйдийн төвшин бол ингээд бол гараагүй байж гэн. За өнгөрсөн оны эхний 3 удирдлын байдлаар бол эхний хагас жилд оролцоогоор 10 орчим мянган хөдөлмөр эрхэлтийн албанд одоо ажлуулын даатгалыг хүсэж өргөдөл өгсөн байсан. За хөл хорио хатуу хөл хорио болон хөл хорио 10 сараас одоо сонгох 10 сарын сүүлээр 11 сарын ихэр одоо сонгогдож эхэлснээс хойш бол одоо энэ тав нэлээдгүй нэмэгдсэн байж байгаа. За өнөөдрийн байдлаар бол яг статистикийн зөвсөнтэй гараагүй байгаа. Баримжаа тооцоогоор бол ажилгүйдийн даатгалаас авахд авах талаар хөдөлмөр халамж үйлчилгээний газар одоо хандсан газрууд гэх юм бол 10-аас 10 мянган одоо ажилтнууд ажилгүйдийн даатгал хүсэж бол хандсан байна. За маш олон ажил олгогч нар бол одоо үндсэндээ энэ хөл хорионы байдлыг бол одоо хүлээж байгаа. Нөгөө талаар бол одоо 10 сарын дундраас ахуулаад нийгмийн даатгалын шимтгэлийн одоо 100% хөнгөлжсэн шийдвэр бол үндсэндээ эргээд тэтгэврийн даатгал бол 5-5% буюу 10% төлж ирсэнтэй холбоотойгоор ажил олгогч нар бас одоо ажлын байруудад цомгогдох хандлага бол нэлээд байна гэсэн ийм одоо юу бол байж байна. Тэгэхээр одоо яг үндсэндээ бол юу хүлээж ийм хөр ажил олгогч нар бол ажилгүй болохгүй үднээс ажилчтай авч үлдэхийн тулд одоо төсчүүлсэн хугацаанд бол одоо үндсэндээ нөөцөө бараа дуусч байна. А цаашдаа бол энэ хөл хорио хатуу хөл хорио ингээд өргөжлөл явсан тохиолдолд бол үндсэндээ ажилчтай бол одоо үндсэндээ цалин хөлс тавих боломжгүй цомгтох юм бол одоо нилээдгүй орж байна гэдэг ийм бол одоо үндсэндээ судалгаа бол байна. Одоо 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн за нийгмийн даатгалын шимтгэл төрийн албан хаагчдын хувьд за 2 хувиар нэмэгдэж байгаа. За хувийн одоо байгууллагын ажилчдын за нийгмийн даатгалын шимтгэл за 7-р сарын 1-ний өдрөөс бас нэмэгдэх байгаа. За энэ нь яг хөдөлмөр эрчлэгчд бас ямар дарамт учруулахаар байгаа вэ? За нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлсэн асуудал бол санаж байгаа бол 2017 онд олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсонтой холбоотойгоор нийгмийн даатгалын санд одоо алдагдал гэж яриад байгаа. Гэхдээ энийг бол одоо бид хүн удаа дараа мэддэгдэл хэлж байгаа. Энэ бол алдагдах биш юм аа. Төрөөс хариуцах ёстой, тэтгэврийг хариуцах ёстой. Мөн одоо төрөөс одоо хөнгөлтэй нөхцөлөд идэвхтэй гардаг хүмүүсийн нөхөн төлбөр гэж одоо үзэж болно. Үүнийг алдагдал гэж яриад үндсэндээ нийгмийн даатгалын сан бол өөрөө өөрийгөө бол авч чадахгүй байна гэдэг юм томьёолыг оруулаад байгаа. Яг бод байдлаар аваад үзэх юм бол нийгмийн даатгалын өнөөдрийн одоо шимтгэлээ төлж байгаа хүмүүс болон тэтгэвэр авж байгаа хүмүүсийн одоо гарч байгаа зардал хоёр бол үндсэндээ бараг балансаа барай тэрнээс ч илүү бол одоо үзэж болно. Хэрвээ одоо төр өөрөө даах ёстой хүмүүсийнхээ оронд одоо нийгмийн даатгалын санд учруулж байгаа тэр хүндрэлийг төр өөрөө төсвөөс гаргаж өгч байгаагаа энэ бол одоо татаас биш юм аа. Энэ бол одоо нөхөн төлбөр гэсэн үг юм байна. Үүнтэй уялдаад олон улсын валютын сан бол энэ алдагдлаа багасгах гэдэг үтнээс бол үндсэндээ 2.5 буюу 5 пунктээр бол одоо нийгмийн даатгалын тэр дундаа тэтгэврийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэх юм шийдвэр гарсан байж байгаа. Тэгэхээр 20 оны 1 сарын 1-ээс одоо хамгийн сүүлд чинь 1 хувийг бол нэмэх ёстойсэн. Тэрний өмнө бол одоо 1.5 нэмсэн шүү дээ. Энийг бол төрөөжил урьдчилан та бүхэн санаж байгаа бах. Монголын үйл төрчний нэмэлтийн албаа үний гишүүн байгууллагууд бид бүхэн бас санал шаардлага тавиад ер нь бол энэ хүнд үед ирээс нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэхгүй ээ. А шимтгэл нэмж байгаа нэг талаараа бол одоо нийгмийн даатгалын санд одоо тодорхой хэмжээний нэмэгдлийг хүсэл болж байгаа ч гэсэн нөгөө талдаа ажил олгогч нар бол цалин орлогоо нуух, ажлын байраа цөөлөх, байнгын ажлын байруудыг цөөлөх тийм сөрөг үр дагавар сүйтэр нь бол энэс илүү юм а гэдгийг бол одоо бид бүхэн бас ийм байр суурьтай байгаа юм а. Мөн бас цар тахалтай холбоотойгоор тий иргэд одоо ажилгүй болж байгаа. За тэгвэл ажилгүй олсон эдгээр маш олон иргэд байгаа. За эдгээр иргэд за ажилгүйдлийн тэтгэмж даатгалаа одоо авах хөстэй. За үүнийг нь олохгүй байна гэдэг мэдээлэл байна. Тэгэхээр яг энэ дээр одоо танаатай холбоотой мэдээлэл санал хүсэлт бас ирж байна уу тий? За хөдөлмөр эрхлэлтийн үнсний зөвлөлөөр бид бүхний нэг зүйл ярьсан маань нийгмийн даатгалын одоо шимтгэл ажилгүйдлийн даатгалын шимтгэлийг одоо хөнгөс чөлөөсөнтэй холбоотойгоор үндсэндээ бараг одоо 8-9 сарын хугацаанд чөлөөсөн учраас одоо орлого бол орж ирэхгүй бас байгаа.
Яг одоогийн байдлаар бол одоо төчлөний хүний нийгмийн даатгалын шимтгэл буюу одоо ажлын даатгалын сангийнх нь бас авах мөнгө нь бол одоо өгөхгүй байна гэсэн тийм гомдлол одоо үйлдвэрчний нийгмийн холбоонд бол ирээгүй. А мэдээж даатгалын сан бол хүндрэлтэй байгаа гэдэг мэдээллийг бол авсан. А нөгөө Капитал банкнд 40 орчим тэрбум төгрөгийн ажлын даатгалын сангийн мөнгө бол байж байгаа. Тэрийг бол авч чадаагүй нь бол үнэ. А үүнтэй уялдуулаад даатгалын сангаас олох ёстой мөнгийг бол одоо тодорхой хэмжээгээр бол одоо цаг тухайд нь бүрэн олгож чадахгүй байх зүйлийг бол одоо үгүйс харахгүй. За би энэ талаар бол бас нийгмийн даатгалын ерхий газарт бол одоо хандаж албан тодруулга бол авахар болсон. Одоо өчтөр бол энэ талаар бол нэлээдгүй олон хүмүүсээс ийм санал гомд ирсэн. Бидэнтэй холбогдож мэдээлэл өгсөн танд баярлалаа. Баяртай. За тэгэхээр бид Монголын үйлдвэрчний хөрөлтэй холбооны дэд ерөнхийлөгч Эрдэнэ Натаас мэдээлэл тодорхойлол хүргэлээ.